За бацгаана уу. За, эртүүд би одоо дууны хаялтуудыг зааж өгч ирсэн бол энэ удаад би одоо дууг яаж барих вэ гэдгийг зааж өгнө. За, дууг барина гэдэг бол маш их чухал. За, хэзээ барих уу, яаж барих уу, хаана нь барих уу, хэр урт хугацаанд барих уу гэдгийг одоо яруу тодор би одоо заагаад өгье гэж. За, ингээд дуугаа эхлэе. Намраа цэнхэр бороо шивэрсэн. Намрын хонгор үдшээ дурстаач. Ариухан үерхлээ санахын жаргал. Алдрын насны тулал бажихүү. Ха чимэн ханагахан зүрхний тэгэл пачи амьдрал жаргал минь надтай учирсан. Алдрын насны тулал бажихүү. За, ингээ сунгаад, ингээ сунгаад, ингээ сунгаад алсран алсран алсраар ингээд дуусгана гэж. За, баярлалаа. Дараагийн хичээлээр уулзъя.